Ангид тохиолдсон явдал түүхээсээ та хэдэд хуваалцъя. Йоо, бүр ядарчлаа дөрвөн давхар хацж. Хувцас хэлье да. Зөөлгий дөө. За, тэгээд дар талын хүүхэд ярьдаг юм bijээ гэж. Найз, өнөөдөр төрслөг өрлөг дээр юу авчир гэлээ? Өнөөдөр өнгийн цаас авчир гэсэн чи авчирсан юм уу? Ээ, өнгийн цаас авчир гэсэн юм үү? Би авчираагүй юм биш. Яах вэ? За, би урагшаа суулаа. Яах вэ? Би ээж лүү залгаа хийдэг юм уу? За, ээж лүү залгаач. Байна уу? Байна ээж. Аа, охин өнгийн цаасаа мартчихжээ. Таны ангилалд хүлээд өгөөч. За, би доороос аваад ирье. За. За, би ээждээ захичлаа нэ за. Дүрслэг урлаг эхний цаг штэ. Нээж амжих юм уу? Нээж амжуулах байхаа. За, мэдэхгүй байна. Урагшаа хараад ээжгээ татах юм. Байна уу ээж, та авчирсан юм уу? Үүдэнд ирсэн байгаа юм уу? Аа, за, одоо очлоо. Багшаа, би нөгөө өнгийн цаас орчихжээ. Би гэлс ээжээс авчих уу? Ээж одоо яг гадаа байна. За. Мэ юмаа орхиодох юм мэ энийг ав заа юу. Тэгэж юм мартвал ээждээ хэлээрэй, за, ээж нь гарлаа. За, баярлалаа ээж. Йоо, би өнгийн цаас авчлаа. Ээж минь хүлээд өгчлөө. За. Багш юм чинээсэн гэл урагшаа гарлаа. За. Өнөөдөр ямар хичээл орох юм бол тэ? За. Багшийг анхааралтай сонсъё тий. Йоо. Тий, би бүр аймар сандралаа тэр. За, хүүхдүүдээ багш нар хүрээд ирлээ. Хөөе. Аялгуу. Урагшаа хичээлээ чи. Юугаа хийгээд байгаа? Ярьцсан. Одоо намайг анхаар. За, өнөөдөр хэдүүлээ цаасан онгоц хийж үзнэ. За юу. Аялгаа би чамайг харж байгаа шүү. А, за багш. Цаас онгоцоо. Би яа цаас онгоц хийх юм бол? За, орхиорой. Нэ за гараал хэлдэг. За, бид нарт ямартай ч хөх улаан цаас хэрэгтэй шүү. За юу. За, авчираагүй тэгээд хийхээ больчихгүй юу гэхгүй юу. Тэгэл хүүхдүүдээс гуйгаад цаасгүй хүүхдүүд ингээл хүүхдүүдээс гуйчих за юу. Ойлгосон хурдал. Энэ багш хичээлээ заахгүй байх дөө. Өнгийн цаас л яриад байгаа. Аялгуу юу гэсэн бэ чи? Юу гэж гэж багшаа. За, цаас онгоцоо хий дөө. Энэ цаа уцчих ингэж цавчиж. Энэ нь болох юм байна. Аа. Багшаа маа.